Хэвжээ нэвэх үү яах уу гэдгийг одоо чулуун баасгийн Мөнхбаатарын хурдан хээрмэр харуулах нэ. Оюултай Энгэнжаргал замын Цэдэнбилийн чулуун тагчийн хурдан хээрмэр за зөв талд нь хөшөө хөлгөөд байгаа. Ах дүү хоёр уяачууд одоо ингээд Цэдэнбилийн намхай чулуун тагил гэж ах дүү хоёр уяач завхан дундгүйн нэвчэнээр аархаж уралдаж за дайрсан Мөнх-Эрдэнийн хунаган адуу болох Цэдэнбилийн чулуун тагчийн хурдан хээрмэр их насны мөртийн уралдаанд түрүүлэн нэр түмэн албыг эзэмшсэн бол Анкын Чулуун Баатар говь Мөнхбаатарын Оюу алтайгаас дунд говиас харуул өндөр алтай нутгаас дууүр айраг эргийн өлгийн нутгаас хэвжээ нэвэх үү яах уу гэдгийг одоо Чулуун Баатарын Мөнхбаатарын хурдан хээрмэр харуулах нэ. Оюу алтай Энгэнжаргал замын Цэдэнбилийн чулуун тагчийн хурдан хээрмэр за зөв талд нь хөшөө хөлгөөд байгаа. Ах дүү хоёр уяачууд одоо ингээд Цэдэнбилийн намхай чулуун тагил гэж ах дүү хоёр уяач завхан дундгүйн нэвчэнээр аархаж уралдаж дайрсан Мөнх-Эрдэнийн хунаган адуу болох Цэдэнбилийн чулуун тагчийн хурдан хээрмэр их насны мөртийн уралдаанд түрүүлэн нэр түмэн албыг Яасан ахан дөө? Яасан? Бүгднийхээ зургнууд явуулчих шүү. Одоо харуулж байна. За би энийг харуулаад live эхэлсэн байна. Хөөрхий нэг би ч одоо тэгж морь мал түрүүллээ гэж гайхуулж өрөөд байдаг хүн биш ээ. За энэ дунд говьд миний унаган тамгатай хээр морь түрүүлжээ. Хус арван дэвсгэртээ 9 тонн тамгатай морь. Хөөрхий хүүхдүүд нь цаад талд баярлаа л байж. За бурхан буянтайд нь хурд заяад. Бузрууд бол бузрын мөнгөөр буянтай төрснөөс нь шүлэнгэтэж мөнгөөр зодож авч уралддаг наадам болоод удаж байгаа. Би одоо морь уяхгүй. Харин бэлэглэнэ. Би Монголынхоо 330 сумын баг болгонд нэг нэг хурдан удмын азарган үрээ бэлэглэхийн төлөө би адуу үржүүлнэ. Баян-Хонгор аймгийнхаа баг болгонд 100-аад азарган үрээ бэлгэлцэн. Сая Архангай аймгийнхаа Төвшрүүлэх сумын баг болгонд хурд хуваалцаад унагаан адуунаас унаган тамгатай адуунаас дөрвөн багт нь дөрвөн адуу Ташчоогор найздаа бас те одоо нутгийн хүнд тэргэн болсон гээд мялаагаад унаган тамгатай адуунаасаа дааг төрсөн ахад нь бас хөдөө мал малалжиж өв соёлоо өвлүүлж монголчуудыг Улаанбаатарчуудыг хүнсээр нь тэжээхийн төлөө зүтгэж байгаа ахад нь бас охин адуу бэлэглээд ирсэн. Миний адуун зүтгэж байгаа тэгэл зүтгэл энэ. Би энэний төлөө л явна. За тэгээд дунд говьд унаган тамгатай адуу маань түрүүлжээ. Тэгээ энэ ийм учиртай юм. Сая над руу энэ залгаад байна ахаа. Та нэг live хийгээч гэд би уг нь live хиймээргүй байна. Намайг шоронд байхад адуу гэдэг их сонин. Би адуунд хүүхэд байхын хайртай. Тэгээ би том болоод унаган сайхан 10 их насны морьтой болно. Тэрийг ээлжиж унана гэж мөрөөддөг байсан хүүхэд байхдаа 5 настай гоё гоё хүүхэд л мөрөөдөл гоё штэ. Тэгээ би унаган тамгатай адуугаа цогцлоогоод үржүүлээд нэг 20 жил болж байгаа юм. Яг гой би нэг айраг төрөөсний гайхуулаад байдаггүй. За тэгээд намайг ядарч явхад бас юм сонин юм билээ. Миний унаган тамгатай Төв аймгийн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сум чинь бас л хурдтай агуу сум штэ. Түмэнцогтод миний азарга түрүүллээ. Ардаас нь их Цоёолон морь их насанд уралдаа түрүүллээ. Ардаас нь хязаалан түрүүллээ. Нэг өдрийн том төрийн наадмын гурван түрүү гэдэг чинь агуу юм шүү дээ. Би шоронд байгаамаа. Эзэнтэй л тийм бид нар түрүүлж байгаа шүү та гарын шүү л гэдэг байгаа мессежийг надад өгч гин гэд би зүрхэндээ уйлж ирсэн байхгүй. Тэгээ манай уяач Хэнтий аймгийн Батнор сумын 100 жилд очиод уралджээ. Адуу их ухаантай юм байлээ. Ерөнхий сайд Оюун-Эрдэнэ байсан тэр үед намайг шоронд байхад хууль зүйн сайд Нямбаатар байсан. За яг үү унтсан хүмүүсийг би одоо муулаад яах вэ? Адилхан л галхын эрчүүд. Тэгэхдээ адилхан Монголын сайхан эрчүүд нэгэндээ тэгж албан тушаалаараа далимдуулж гутгах шаах муухай л да. Яг би бас засрал хүмүүжил олох ёстой новшнуудын нэг л дээ. Тэ? Ер нь би чинь замбраагүй засрал хүмүүжилгүй дурак л да.. Гэхдээ миний хүмүүжил бол завсрал, миний аав ээж надад завсрал хүмүүжлийг олгосон. Би л өөрөө энэ нийгмийн бодит бузар булааг хараад дисэхгүй юм уу? Хулгайчуудын бузрын доод. Тэгсэн Хэнтий аймгийн Оюун-Эрдэнэ Нямбаатар хоёрын сум болох Ботноров сумын 100 жилийн ойд миний азар хол түрүүлж байна. Өө манлайлагчийн мотоциклыг л гүйц түрүүлээ шааж байна. Миний гар гавтай, хөл төнгөтэй, ам үдээтэй шоронд байсан. Тэгсэн миний азарга миний эзнийг та хоёр хорьсон гэлүү гэдэг юм шиг хол түрүүлж байна. Тэгсэн Хэнтий аймаг Жалга довны үзэл гаргаад Батноровын нэг өвгөн дараа жилийн 100 жил би үзэхгүй гэнэ юу юу гэж гинэ гээд өвгөний морийг айрагдуулахын тулд миний түрүүлж ирсэн азаргыг гассан гэнэ Батноровчууд. Тэгтээ би та нартаа Батноровын ахан дүүсдээ хайртай. Би энэ түүхээ Батноровдоо очиж байгаад би ахан дүүсдээ нулимсаа урсгаад би баярынхаа нулимсыг хуваалцаж би ярих болно. За яг наадам зохион байгуулж байгаа нэг мөн намчин Оюун-Эрдэнэ Нямбаатар хоёрын хэдэн гүлгнүүд уцтаа тэгсэн тэгсэн гэсэн. Оюун-Эрдэнэ Мөнх-Эрдэнэ азарга түрүүлсэн үү? Гас наатгаа гэж шаасан гэж. Оюун-Эрдэнэ сумын засаг даргаар тавьсан гүлэг зоо доргоо гэд. Оюун-Эрдэнэ чи намайг шоронд оруулж болно. Тэгтээ адуу штэ. Монголчууд төрийнхөн тахилга, төрийнхөн сүлдэнд хурдан адуугаан тамгалж ирсэн ард түмэн дэлхийг хурдан адуугаараа монгол мориороо дэлхийг тамгалж ирсэн юм бидний өвөг дээдэс. Тэгээ чи төрийн сүлдэнд адуугаа тамгалсан тэр өргөөнд чи заларсан байгаа шүү дээ. Ерөнхий сайд байхдаа. Сумынхаа засаг даргаар уцтаад Мөнх-Эрдэнийн азарга түрүүлсэн үү? Яхаараа миний сумын наадам түрүүлдгийг гас гэж шаасан гэсэн. За нөгөө Батноровынх нь нэг баг нь бэрх штэ. Бэрх тосгон манай Оюун-Эрдэнэ чинь бэрхэд надтай адилхан гачгаар байсан. Би Баянгарт гачгаар байсан. Эмийн сангад гачгаар иддэг байсан би. Хүүхэд байхдаа. <laughs> Оюун-Эрдэнэ сургууль авч чадаагүй гачгаар хийж ирсэн. Би сургууль сураад Улаанбаатар сургууль сураад тэрнээс хойш би гачгаар хийгээгүй. За тэгсэн миний азаргыг гасчихгэн. Жалга довны үзэл гаргаад. За яг вэ халахын наадам ард түмэн түрүүлснээ харуулсан бол болоо. Олигарх хулгайчуудын тэр нэг бузрын шагналыг авах шаардлага байхгүй. Битгий горьд. Тийм биз дээ. Тэгсэн ард талаас нь миний хязгаар үүрээ хол түрүүлж байна. За бас арайч нэг хүний унаган тамгатай хоёр адуу эзэн Чингис хааныхаа өлгийн нутагт очиод даваагийн мөнх эрднийг шоронд байхад баярлуулдаг юм биш үү? А? Тэгсэн хязгаарлыг нь хасахгүй байна. Ард түмэн болиоч ээ та нар эзний шоронд байгаа азаргыг гасчаад хязаалангийг арайчтай гэсэн гэсэн. Тагжижсэн намхан миний унаган тамгатай адуу 25 та үрээ 50 та өрөөнүүдийг дийлж та тарлан түрүүлсэн байгаа шүү дээ. Би тэгээ шоронгоос гарч ирээ бичлэг үзчихсэн чинь аман хүзүүний үрээ замбраагүй хурдан ар талынхаа үрээнээс километр хол байна. За айргийн 3 4 5-ын үрээнүүд тарлаад байгаа. Аймаар шааж. За ард нь тэнд хол. Тэгсэн чинь аман хүзүүний үрээнээс бүр километр хол миний унаган тамгатай хязаалан Хэнтий аймгийн Батноров сум Оюун-Эрдэнэ Нямбаатар миний хоёр андын сумын түүхт 100 жилийн ойд бэлэг бариад хол төрүүлж шүү. Хурдны өлгийн нутаг би гэгээ минь тэр өвгөн ноёны нутаг, хурдны өлгийн нутаг над шиг амьтанд хурд заяагаа тэгээд ингээд төрүүлж байгаад би дотор аймаар баярлсан. Тэгээд би тэр хязааланг би дааганд найздаа бэлгэнд өгсөн байсан. Найздаа. Миний найз их сургуулийн гитэмэст миний оюутан цагийн анд Говь Алтай аймгийн Чулуун загд гэж хөрхий бас л зов зүдэрч яваа л да миний мөн найз. Тэгсэн чинь шоронд байсан чинь намайг манай уяач ирээд ахаа энэ хязаалан үрээ гам пүрвээр хүн ас болгож байна зарах уу гэж байна. Яваандаа сайн их насны морь болох юм шиг байна гэд. Яг гам пүрэв манай Төвшинбаяр хоёр л хэлж байхгүй юу? Төвшинбаяр гээд одоо бас морь тайлбарлагч эрдэмтэн доктор миний дүү Сүхбаатарын онгоны. Тэр хязаалан үрээний азаргыг Төвшинбаяр надад авч өгч байсан. Ахаа Монгол адуу амжихаа байцаа. Миний ах одоо адууныхаа сайн гүйтэй та. Би таны адууг мэднэ. Нэг 50 та эрлээс хээр азарга зарна гэж байна та ав. Гэхдээ олон сайхан эрлээс азаргууд дундаас тавигдсан азаргатай л тэгэл та 50 өөр юм байхгүй гэд. Тэгээд Төвшинбаярын маань авч өгсөн тэр 50 та Монгол улсын шилдэг алтан азарга болж ирсний төл 50 та азарга би авлаа. Эдэн сайхан гүүгээ хураалгалаа унаган тамгатай. Тэгээ заяасан хурдан дээр Хэнтийн Батнор түрүүлсэн хээр. Тэгээ би боддог байхгүй. Би мөнгийг нэг номер тавьдаггүй. Би нөхөрлийг нэг номер тавьдаг. Нөхөрлөлийг нэг номерт тавьдаг. Би шоронд ядарсан ч би найздаа өгсөн бэлгнээс бэлгээ би мөнгөөр солихгүй л гэлээ. Дотроо. Миний сэтгэл зүрх, миний аавын өсгөж хүмүүжүүлсэн тэр хүмүүжил тэр л байна л даа. Хөгшин live явж байгаа шүү хөшөө. Тэг манай эхнэр үг орж ирч тэнд. <laughs> Тэг өөрхийн уралдаад ирсэн морь би манай эхнэр морь мал үздэггүй. Сая нөгөө энэ Ганпүрвийн live ингэ явж наадах чанга л гэнэ. Өө баярлаад ирсэн гэ. Миний эхнэр бас баярлаа тэнд сууд ерөөс. <laughs> Тэгээ хүүгээ аав чи унах морь түрүүлчлээ манай морь түрүүлчлээ гэд хүүгээ дээрээ бас баярлуулад байна хөөрхий. За би нэг юм ярих гээд байна. Дур хүлээж байгаарай. Цай ууж байна. Өгшөө хоол гал дээр хийсэн үү? Эрдэнэтээс зов зовж ирлээ хайран тийм ээ? Аа? <laughs> Манай мөнх нар энд ингээд Хөөш чи ядаргаа. Хөөш чи ядаргаатай. Чи азаа шиг live анд ороточ. Гүнэ борооч авгай хүүхдээр реклам шаадгийг. За яах вэ яах вэ? Би чамаар нэг реклам хийчихье. За яг. Эхнэр гараа авчлаа. За тэгээд би шууд шоронгоос гарч ирээд би морио зарахгүй гэсэн. Би найздаа бэлгэнд өгсөн юмыг би мөнгөөр солихгүй. Шоронд ядарч явахад мөнгө хэрэгтэй байгаа л та. Хүүхд сургуулийн төлбөр энэ тэр өмгөөлөгчийн зардал мөнгө гээд хэрэг болж байгаа. Тэгэл шоронд орохоор чи бүх юм ингээл үдэгдэл хатагчна. Мөнгө үнэхээр хэрэгтэй. Би үнэхээр мөнгө хэрэгтэй байсан ч найздаа бэлгэнд өгсөн хурдан адуугаа би зараагүй. Тэгээ би гарч ирээд за Чулуун цагдаа. Миний найзын бас амны гიშгтэй юм байна. Найзынх нь өгсөн бэлэг Батноров сумын 160 Танай намын Оюун Эрдэнэ Нямбаатар хоёрын суманд түрүүлсэн гэж штэ. Чи мэдсэн үү гэж мэдээгүй ш дандаа. Нөгөө чинь зайлвал хэнэггүй ирэлдэ манай тэр гуйдаг. За хурдан ав авахгүй бол хүмүүс хөлөнгөтэй мөнгөөр зодоод авах гээд байна. 2 300 сая төгрөг хэлээд байна. Мөнгийг нь бол шаачмаар байдаг. Чамайг бодвол тэгээ чи ч нэг 2 300 саяар бас надад үнэлэгдэх новш биш гэлээ би найзыгаа. Тэгээ найзтайгаа ганц юм хувааж байгаа л миний найз ийм л эр хүн шүү гээл нөгөөд чинь баярлаа л уйлах юм. Тэгээ нэг 100 татах юм. Тэгээд 24 оны та бүхэн санаж байгаа бол өвөл хавар их чанга болсон зудтай. Тэгээ би өөрөө зуданд очин мөн хязаалан хүрээгээ би соёолон болох жил нь Чулуун цагдаа авчирч би өөрөө ачиж авчирч бэлгэнд нь сайхан хазаар тавиад найздаа бэлэглэлээ. Тэгээ хүнд өгвөл өгсөн шиг өгөх хэрэгтэй. Хоёрын хооронд тэгж нэг худлаа шаагаад хэрэггүй тийм ээ. За тэгээ миний найзыг сайхан баярлууллаа. Энэ тэгээд уяа чинь энэ Төв аймгийн уяач энэ Төв аймаг Дархан сэлэнгээр олон түрүүлсэн шиг баг. Мотоцикл олон шаасан гэсэн. Тэгсэн нодны их хурдад 22-оор давхлаа гэл нөгөө чи уйлсан над руу залгач. Төв аймгийн Сэргэлэн суманд дөрвөллөө гээл баярлаа л нөгөө чи зайлвал баярлахаараа залгахтын над руу. Тэгээ би нөгөө наадмын үеэр залгахаар энэ муу дурак морь найрагдчихдаг гэл утсаа авт. Аа зогтуу залгал. Хүний нөхөрлөл ийм л байд юм л да. Тэгээ ахын дүү нар ах шигээ нөхөрлөж яваарай хүмүүстэй найзуудтайгаа. За ёо. За тэгсэн энэ жил Төв аймгийн би энэ жил Төв аймгийн наадмаар миний эх морь хойноос туулаад бүр хойноос туулаад гурваар давхлаа. Жоохон зай байсан бол үзүүрээ хоёроо гуснаа л гэж. За Монгол наадмыг тэгж басч болохгүй. Үзүүрээ хоёрт нь алтан туурт хурдан бурхан. Битгий тэгж үзүүр мүзүүр гэж ингэж өмнөө давхсан моринд битгий атаарх. Адилхан алтан туурт баярлж яв, сүсэглэж яв. Гэд би уяа чинь ахын дүү тэгж болдгоо юм л гэлээ. Хаашаа уралдах вэ гэж чинь. За ойрхон энэ адуу тамлаад яах вэ? Дунд говьд уралдчих. Дунд говь тэр Мөнх Чулуун гэд нөхөр шударга юм яриад идэгин. Шударга уралдах байх. Аваа чи уралдвал бусд газар миний морь гасна. Хэмжээнд ордог байсан чи гасна хулгайчуд. А дунд говь явуулчихлаа. Тэгсэн өнөөдөр дунд говьд өөст аймаар уралдаан болж байна. Өмнө говийн нөгөө нүүрсний хулгайч олигархуудын үнэтэй морь бүгд мордож байна. Нөгөө live чи Мөнх эрдэнэ унаган тамхтай хээр морь бүр хойноос өгөл 10 20-оос л туулаад байгаа болтой байна. Эхний хэдэд байхгүй. Халуун гэж найг өөрхийн морьд минь бүх морьдсон морондоо би өстө баяр хүргэе. Болдог бол дунд говьд мордсон бүх морийг би үнсье. Сугдан мөргөе. Монголын алтан туурт хойноос явсаар байгаа л зүтгэсээр байгаа л үзүүрийн 9 рүү орж ирлээ. Би ч 9 тоон тухтай. Тэгсэн дахиад эргээд Ганпүрвийн live ыг харлаа. Дахиад шаалаа. Нэг мэдсэн дөрөв дээр ороод ирсэн шааж. Дахиад Ганпүрв мэдээж урд хойдохоо үзүүлнэ шүү дээ. Ингээд яваад эргээд ирсэн чинь хоёр морь барианы 6 дээр тарлаж байна. Дунд говь сууд говь алтайгаас бол гэж. Тал говь алтай түрүүлэх. Тэгсэн дунд говийн морь ам үзүүн шаасан бололтой. Тэгээ дунд говийн морио түрүүлэх гээд миний унаган тамгатай морийг гасах гэж байна гэнэ. За дунд говийн ахан дүүсээ хурд хуваалцаад миний унаган тамгатай морь маань та бүхнийг сайхан баярлууллаа. Ингээл Монгол наадам энэ жил ингээ отголлоо. Би баяртай байна. Би гэртээ ганцаараа байна л даа. Найзыгаа ойрхон бол ганцын барьж бас нэг баяр ёслол тэмдэглэчихье гэж бодоод байдаг. Тэгэхдээ эхнэр хажууд болохгүй гэдэг байгаа ш, тийм ээ. Тэгээд тэгсэн чинь сая энэ дүү уцч байна. Ахаа. Ахаа. Хээр морь гасах гээд байна гэнэ. Яасан гэсэн дунд говийн морь ам үзүүн давхисан дунд говь түрүү авах ёстой. Тэгэхээр би мөнгө чулуу ингээд нөгөө нэг поп дарга штэ. Мөнгө чулуу над руу ингээд баяр наадмын мэндчилгээ төсвөл тийм. Баяр наадмын мэндээ гэр бүлээрээ сайхан наадаараа хөшөөр гэж байна. Баярлалаа сайхан наадаараа л гэлээ. Мөнгө чулуу ингээд энэ поп хулгайч л да энэ. Энэ. За энэ ч яг. Тэгэхээр би пост үлдээлээ. За сайхан нуудаж байна мөнгө чулуунаа. Баяр наадмын мэнд төргий сайхан зочж байна уу. Өгшөө танай аймаг одоо энэ говийн халуунд хэмжиж уралдуулчаад ирэхээр нь хэмжээд гасна гэдэг онигоо шүү. Наад нэг мал мэдэхгүй лалрын наад нэг намчин пиздагуудаа зэгцлэхгүй бол чи онигоо шааваа. Өгшөө гүчд. Морь зовж халуунд уралдаад ирэхээр нь хэмжээд гасна гэд. Пизда ер нь хинэн ч айрагдсан төрүүлсэн яадаг хамгийн гол нь тэр малыг хайрлах хэрэгтэй үстэй. Анхнаасаа гасгуулсан бол өсөн хүүрээж мордуулсан. Наад нэг морины лалрынхаа утсыг надад өгөөдгөө. Пизда уг нь миний унагаа ухаантай би нэг найзтай бэлэглэсэн. Миний найз танай намын нэг нөхөр байгаа. Яг шорон оронд ядарч ирээд энэ жил нэг сайхан наадаж байгаа. Тэгээ чамайг зорин гоё дунд говь гайгүй шударга наадах байх явуулсан. Пизда зэрэг чи гасна гэдэг юм. Одоо нэг санж битгий нэг миллиметр битгий хэл нэг санж 10 санж ч байсан тэгээд төрүүлэх нь төрүүлдэг юм аа. Мал мэдэхгүй малаасаа дор адгуус шиг пиздагуудаа хэлээч миний өгшөө. Тэр морины комиссарын пиздагын утсыг над руу явуул та. Бүр даварцсан гөлөг бай тэд нар. Эсвэл өсөн хүүрээ идэж чадахгүй бол наадам зохион байгуулж бүсийн уралдаан авдаг пиздагууд байна над руу чаа. Чи өөрөө хариуцчих юм над лалруудаа хэл өгшөө. Худлаа бофроод идэм бэл энэ дээр бофор пизда. За Дундговийн засаг дарга гээд Улаанбаатарт гоц төр төссөн улс төрд орохын тулд аавынхаа нутагт очиод засаг дарга автоматар болсон нөхөр байгаа. Мөнхчулуунаа чи бополдоо. Чиний зорилго их хурлын гишүүн. Чи миний Дундговийн ахан дүүс чи хайртай биш. Та нар улс төрд орж их хурлын гишүүн болохоор л нутагтаа хайртай дарга болох ч очдог. Зуд болоход та нар хаа явсан новшнууд минь? Дундговьд үеийн үед зуд болдог. Дундговь үеийн үед хүнд үлждэг. Тэгэхэд чи нэг боодол өвс өгснийг би чамайг мэдэхгүй юм байна. Мөнхчулуунаа. Чи дарга болох гэж очиж байгаа. Би Дундговийн ахан дүүс дээр очино. Би бүх сумаар нь тойрно. Би Дундговийнхаа бүх сумын баг болгонд би азарган хүрээнээсээ бэлэглэнэ. Адуунаасаа. Би ингэж л адуу үржүүлдэг. Хулгайч нар шиг нэр алдар надад хэрэггүй. Тэр тэргүй Монголын ард түмэн намайг нөгөө хогийн хулгайч галзуугаар нь мэднэ. За юу. Тэгээ миний адуу гасах гэж байна гэнэ. Гасгас. Шагналыг өөрөө ав. Тэр Дундговийнхоо нэг олигарх хулгайчийн морийг төрүүлэх. Миний морийг гас. Хүлээн зөвшөөрье. Тэгэхдээ би яг ингэж солиорж болно. Уяж байгаа уяач бүтэн жилийн хөдөлмөр. Тэр унж уралдсан хөөрхөн хүү. Тэд нарт буруу байхгүй шүү дээ. Тэд нар цэнгэл дэх цоллуулах гэж аав ээжийнхээ нэрийг гаргах гэж морь уядаг. Өв соёлоо хайрлах гэж морь уяж байгаа. Дундговийн ахан дүүстэйгээ хурд хуваалцах гэж сайхан наадамлах гэж очиж байгаа юм. Хүүхдийн нулимс үзээ шаагаад байх юм. Чам шиг мөн новшийг улс төрд би оруулахгүй. За юу хараарай мөн поп новш минь. Чи нийслэлийн засаг дарга болох гол гонгонох гол чадахгүй чамайг ядарч явахад би лайваараа оруулаад те. Ядарч явахад би чамайг дэмжиж явсан. Одоо Дундговьд наадамтай болтоо утсаа авахгүй гөлөг царайлж байна. Чи утас авах шаардлага байхгүй Мөнхчулуунаа. Би чамтай ярихгүй тоож үүнээс хойш чамтай би дахиж харьцахгүй. Би Дундговийнхаа ахан дүүстэй очиж байгаа чамайг Дундговийн засаг даргаас чинь би зайлуулна. Гэхдээ 28 оны сонгуулиар. Одоо та нар нэг юмыг бод доо. Дарга болохоор л аав ээжийнхээ сум руу нутаг руу шаадаг. Дарга болохоор л их хурлын гишүүн болохоор миний аавын нутаг, миний ээжийн нутаг гэж шаадаг. Зуд болоод ядарсан ард түмэн зүдэрч байхад тэд нар. Толгой битгий хэл, хуруугаа цохиулагддаггүй хулгайч нар штэ та нар. Нээрээ шүү. За үг олдож үхэр олдлоо. Ингээд лайваа өндөрлөе болъё. За тэгээ миний зорилго бол Монгол улсынхаа 330 суманд баг болгонд нь за 330 чинь юу лээ? 330-ыг үржих нь нэг сум нэг дөрвөн багтай. Дунджаар 1300. За таван баг 330-ыг үржих нь 5. За 1650 адуу би үржүүлж баг болгондоо бэлэглэнэ. Баг болгонд бэлэглэхдээ би их насны морьдын их насны гэж байгаа шүү. Анх хурдан морь уралдаад их насаар уралдаж ирсэн гэсэн. Наадам анх наадам Монгол наадам бий болохдоо их насны морьд манай өвөг дээдс уяас нар уяж ирж байсан гэнэ лээ. Тэгэхээр сум болгоны багийн хүн хамгийн өндөр сумандаа хамгийн өндөр амжилт үзүүлсэн багийн нэг нэг уяас нарт гэж байгаа. Би Баянхонгор аймгийнхаа Заг суманд тэр жил нэгдүгээр багийн нэг багийнх нь морь түрүүлсэн, дөрвөн азарган үрээ сонгосон. Дараагийнх нь аман үзүүлсэн, дараагийнх нь гурвуулсан. Нэг морь нэг багаас айраг байхгүй байсан. Тэгэхдээ долоо дээр ирсэн. Долоо дээр ирсэн уяачд би азарган үрээ бэлэглэсэн. Тэр Заг сумын 100 жилийн ойгоор адуу их сонин юм билээ. Миний унаган тамгатай миний өвөгийн суманд азарга түрүүлээд тэгсэн чинь долоогоор ирсэн их насны морьд азарга бэлэглэсэн, долоогоор давхиж байгаа. Тэгэхдээ сумандаа зөндөө түрүүлж айрагдсан миний хурдан буян. Зөв. Тэгээ би их баярлдаг. Яа өөрийн морь тэ түрүүлсэн. Жаргалант суманд миний унаган тамгатай 10 галтар гэж азарга дааганд нь бэлгэнд өгч ирсэн ахтай сайн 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 бэлэг гээд аймгийн ахтай бэлгэнд өгч ирсэн. Жаргалант суман дээрээс тэгэл хот орноос нутаг орноо наадах гал гадна дотныхоо очиод хурд хуваалцах гал наадам их чанга болсон. Ганцхан түрүү авсан, азарганы түрүү авсан. Загийн 90 жилээр ганцхан түрүү авсан, азарганы түрүү авсан. Тэр нь миний унаган тамгатай азарга байсан. Тэгээ би өөрөө нөгөө хүнд их сайн санаж явдаг. Тэгээ хүнд ингээ баярлуулаасаа давхиасаа гэж хүнд ингээ адуу бэлэглэдэг. Тэр нь надад их кайфтай байдаг. Их баяр баясгалантай байдаг. Тэ. Тэгээ Монгол улсынхаа би гэхдээ нэг амьсгаа гарч чадахгүй л дээ. Ямар ч байсан энэ жил Архангай аймгийнхаа Төвшрүүлэх сум дөрвөн багт нь дөрвөн би хурд хуваалцаад адуу бэлэглэсэн. Одоо би энэ жилийнхаа унага болгоноос би ингээд би Ховдын нэг нэрийг санадаггүй маа. Тэр Эрдэнэт нөгөө манай ардчилсан намын дарга асан Эрдэнэтэй нэг аригдаж явж байгаад Ховдын нэг манай ардчилсан намын сумынхан байж ирсэн. Би тэгээд баг болгон чи азарган үрээ бэлэглэн амласан. Сумын нэрийг мартчих. Би өгнө. Одоо дараагийнх би тэр сумандаа өгнө. Ховдод өгнө. Тэгээ ингээ би сайхан бэлэглээ явнаа. Тэгээ яг хуу бэлгийн морины шүдийг үзэхгүйгээд заримд нь ч яг охин адуу бэлэглэнэ тийм ээ. Тэгээ ингээ сайхан наадна. Тийм үстэй. За тэгээд энэ жил Монгол наадам сайхан отголлоо. та Наадмын маргааш намар гэж хэдүүлээ сайхан хадлан тариаландаа оролцгооё. Өчигдөр би Эрдэнэтийн ахан дүүс дээр очиж мэндчилгээ дэвшүүлсэн. Сайндаа ч биш би Элбэгдорж гуайг очиж барьж авч нэг лайв хийчихье гэж утсан. Надаас айгаад зугтаачихсан мэдэхгүй олдохгүй байна. Эбэ бро миний лайваар ороорой. Хоёулаа нэг ард түмэндээ сайн муугаа ярилцъя. Би бол таны яг бүх бузрыг чи мэдэхгүй ч гэсэн жоохон ч гэсэн имийг ардчилсан намын гишүүний хувиар бас гадарланаа. Хоёулаа сайхан ярилцъя. Тэ. Говь-Алтай Чандам суманд нэр тий. Намайг шоронд байхад миний адууг маллаж ирсэн нэг бацаан. Одоо нэр усын сумынх нэрийг ч хэлээд яах вэ? Миний унаган тамгатай даагыг зарцсан байсан. Говь-Алтайд 20 саяар Чандам суманд. Тэгсэн нөгөөх нь шөдлөн үрээ түрүүлээд надад баригдлаа. Ахаа баяр хүргэе, таны шүдлэн үрээ манай суманд түрүүлье гээд бичлэг ирэх юм. Зураг ирэх юм. Баярлалаа. Тэгэж би адуугаа мэдчихэв шít. Түрүүлснийг нөгөө нөхөр бол намайг мэдэхгүй гэж бодоод гойндоо зарцсан юм шиг байгаа. Яг зүгээр энэ тэнд бэлэглэсэн юм зөндөө тавх гэдэг юм. Тэгээд хамгийн гол нь хүнд бэлэглүүл тэр нь тэгэл айрагд төрүүлж эзнийхээ үл хэргийг бүтээвэл болоо. Өв соёлоо түгээн дэлгэрүүлвэл тэгэл болоо. Миний үүрэг орой. За би одоо жүчээгээ зарна. Би одоо морь мал уяхгүй. Тэгэхдээ үржүүлнэ. Үржүүлэхдээ би Монголынхаа 330 суманд хурд хуваалцах гэж үржүүлнэ. Тэгээд болоо. Тэгээд тэд нар сум сумандаа бүс бүсдээ айрагдад төрүүлээд улс бүсдээ айрагдад төрүүлвэл тэгээд болоо. Тий би заавалчгүй тэгэл нэг хэдэн хүн загнаал морь уяж гин гээл хүн тамлаал морь тамлаад ах шаардлага байхгүй юм байна. Тэгээд миний нэр гарч шít. Чулуун цагдаа морь төрүүллээ Мөнх-Эрдэнэ унага адуу болоо тийм. Бас таван цаасан ч хэмнэлттэй юм чи авсан. Үгүй тий биз дээ тий. Тэгээ жүчээгээ зарна шүү авах юм байвал 90 90 тэг тэг 69 рүү залгаарай. 2 жил өвөлжсөн. Би морь мал уяхаа боллоо. Хэдэн бацаанууд ирээд нөгөөдүүл нь та тэгэл ялхаагаал занхаагаал нөгөөдүүл нь өөрийнхөө үг чиг загнах гэж лээ. Одооны бацаан нар үг даахгүй зовлонтой. Хүний үн загнах гэж лээ. Одоо. Энэ хулгайч нарыг загнахын хажуугаар бас нэг үг загнаад яах вэ? Больё. Тэгээд жүчээгээ зарна, адуугаа бэлчээрт явуулна, өвс тос аймаар их орно. Хэцүү байлээ. Би нөт нь 8000 мол өвс авсан. 80 сая төгрөг болсон шүү дээ. За адуу малнаас хоолон тарамлаад яах вэ, тийм ээ? Тэг нэг цөөхөн хэдэн адууг үржүүлнэ. Зарим нүүрсний хулгайч чинь 2000 адуутай. Тэндээс нь хурд заяахгүй. Хулгайчид угаасаа хурд заяадаггүй юм. Тэгээ малчдын бэлчээр талхалж штэ. Монголын морин спорт үеэчтэй холбооны ерөнхийлөгч гэдэг нэг Давагдорж гээд мөнгөнд дуртай. Тэгээ нэр алдарт дуртай нэг өвгөн төгцөг байгаа. Хулгайч. Яг гоо төгцөгөө буруу хэлчихлээ, уучлаарай. Би ч гэсэн төгцөг болно. Тэ. Нэг новшийн бузар байгаа. Нодны их хурдаар 1 мм гассан морин энэ жил төрийн наадамд ам зүгээр тавхилаа шүү дээ. А? Төрийн түмэн эхийг гасч штэ. Уяаштай холбооны манай уяаштай холбооны нэрийг бузарсан хулгайчид. За уяаштай холбоогоос цэвэрлэнэ. За юу. Монголын морин спорт уяаштай холбоогоос хэдэн хулгайч нарыг зайлуулж хэдэн адуучин малчдын уяачдын холбоо болгоно Монголын. За юу. Та нар манай Монголын морин спорт уяачтай холбооноос зайлаарай. Болохгүй бол би өөрөө тамга тэмдгийг авъя. Та нарын тэр бузрын мөнгө манай Монголын морин спорт уяачтай холбоонд хэрэггүй. Ноднин 45 Land Cruiser 100 300 тавьж байгаа л ядарсан ард түмэнд гайхуулж байгаа л өөрөө өөрсөндөө бэлгэнд өгцсөн. Жирийн малч тэрнээс нь хүртээгүй. Өөрсдийнх нь тариатай хоп бүгд тариатай морь шааж байгаа. Хулгайчууд та нар тэр 45 Land 300 үржүүлье. 45-ыг үржих нь 300 сая. 300 сая. Үржүүлье. 13.5 тэрбум. Хараа. Хараа 13.5 тэрбум. 45-ыг үржих нь 300 сая. 13.5 тэрбум. Та нар энэ мөнгөөр Монголоор дүүрэн хор хавдрад туссан хүүхэд багачууд байна. Яагаад нэг хор хавдрад туссан хүүхдийг нэг ланд 300-аа зараад эмчилгээнд явуулж болдоггүй юм бэ? Өвгдийн нэг үг байдаг. Сохрын газар сохор, доголонгийн газар доголон яваарай гэж. Өнөөдөр монголчууд үнэхээр зовж байна, ядарч байна. Ядарч байгаа энэ сохор доголон нийгэмд эднэр ямар их баярхаж байна? Хэдэн олигарх хулгайчууд байгалийн гал урчд байгаа. Тэр дотор Гончиг хотын Батболд гэх нэг байгалийн алуурчин. Сая Дундговьд их морин урлаж байна. Тэр мө байгалийн алуурчинд унаган тамхтай хурдан морь заяахгүй. Надад заяасан байна. Би хүнд бэлгэд өгсөн төрүүлсэн байна. Тэр байгалийн алуурчинд хэзээ ч хурд заяахгүй. Тийм ба би харъя басъя. Ноднин намайг салавч өгч ирсэн. Би одоо удахгүй заамаар очиж Гончиг хотын Батболдын алсан газрыг би ард түмэндээ харуулна. Хулгайчуудын бузрыг ярих гэхээр бүр дургүй хүрээд орилмоор санагдаад байна. Уучлаарай. Дахиад эргээд номон зөөл ярья. За ёо. Энэ жил төрийн наадманд айраг дөрөв авсан хүмүүс унаган тамхтай адуугаар уралдсан байна уу? Байхгүй шүү дээ. Наранхүү газрын Улаанбаатар хотын газрыг зарж идсэн хулгайч 3 тэрбумаар ноднингийн түрүү соёлыг худалдаж авсан энэ жил чи Монголын төрийн наадмыг түрүүг мөнгөөр авдаггүй маа гэсэн шиг ам зүгээр шааж байна. Наранхүүгээс өөр хүний нэр дээр байсан бол тэр ямар хул вэ? Бум хул юу? Төрүүлнэ л дээ. Эзнэр гологдоод байна тэр хурдан буянд. Эзнэр бузар байна. Их хурд гэдэг бол аймагт болгоны айргийн таван морийг уралдуулахыг их хурд гэдэг байсан. Одоо хэдэн тариатай морьтой хулгайч нарын их хурд болцсон. Дараагийн их хурдыг улсад айраг төрүүлсэн биш мөн үү? Улсын бусад айраг төрүүлсэн биш, зөвхөн аймгийнхаа наадманд айрагдсан таван морьтой их хурдыг хийнэ. Энэ их хурдыг миний найз соёлын гавийн зүтгэлтэн Үр аймгийн Үнэн бүрэн санаачилж ирсэн. Үнэн бүрээ миний хөшөө оюуныхаа патентыг ав. Дараагийн их хурдыг хэдүүлээ. Тэ. Хулгайч нараас царай алдахгүй ард түмэндээ хий. Тэ. Түрүүлж айрагдсан морь унасан хүүхдүүдэд баярлуулъя. Тэ биз дээ. Тэ. Дараагийн их хурдыг хулгайч нарын их хурд биш, Монголын малчдын их хурд. Энэ наадам гэдэг чинь уг нь малчдын баяр юм байгаа шүү дээ. Хулгайч нарын баяр биш, малчдын баяр. Малчид өвөлд хөрч, халуунд халж, хүйтэнд хөрч, зовж зундаа нэг баярлж алжаал ядаргаагаа тайлдаг баяр. Харамсалтай нь одоо тариатай морьтой хэдэн хулгайч олигархуудын наадам боллоо. Одоо ардуудын наадам болгоно. Ард түмний наадам болгоно. Тэ. Хуучин Сүхбаатар аймаг, Хэнтий аймаг, Дорнод аймаг, Төв аймгийн тэр малчны, тэр бригадын тэр төрүүллээгээ зарладаг байсан. Одоо тэр компани, тэр захирлын, тэр хулгайчийн, тэр байгалийн алуурчны, тэр газрын луйварчны, тэр нүүрсний хулгайчийн морь төрүүлж айрагдлаа гэж ярьдаг болж ард түмэн наадам үзэхээс залхаж байна. Үнэн шүү дээ. Үхсэн баас. Та нар хараад баясаад байх ард түмэн хулгайчийн морийг түрүүлэхийг хараад баясах уу? Тийм юм байдаггүй юм. За юу? Тэ. Одоо энэ наадмаа наадам болгож энэ хэдэн хулгайч нараа та нар тэр морин тойруулахдаа эрлээ залуугаараа уралд. За юу? Өөрөө өөрсөндөө джип бэлэглээд хулгайч нараа та нарын тэр нүднийх нь хор шингэсэн, бузар шингэсэн джип ард түмэнд хэрэггүй. Та нар тэр морин тойруулга дээрээ эрлийс мориороо уралд. За яах вэ? Мэдээж Монгол адуутай шинэ Монгол адуугаараа монголчууд малчид шинэ Монгол адуугаараа уралдъя. Тэ. Та нар тэр цэвэр адуугаараа тэр мөн таван толгой тараас давагдорж шуналын буулзар 1000 долларт хойноос цэвэр адуу оруулж ирээд түрүүлсэн шүү дээ 2 жил. Шуналын буулзар нүүрснийх нь мөнгө багадаад байна гэнэ. <laughs> Бузруудыг та нартай би нэгийгээ үзэн нэхэдэлээ уралдсан хулгайч нараа. Монголын морин спорт уяажтай холбоогоо бузруудаас цэгцлэн малчдын уяачдын морин спорт уяажтай холбоо болгоно. Та нар тэр тойруулгынхаа уяажтай холбоо хий хулгайчуудаа заа юу. Тойруулгахдаа уралд хоорондоо хэн тэрүүс тайрагдах нь ард түмэн бидэнд хамаагүй. Хэдэн хулгайч нараа наадмыг наадмаар нь байлгая. Хулгайч нарын наадам болчлоо. Нээр шүү. За ингээд юу яа? За хой. Дундговийнхоо миний морь түрүүлсэн, би та нартай хайртай. Би та нар дээр морь түрүүлсэн учраас зорин зөрөө очино. Би Дундговь дээр эерэг намраа шаад юм уу? Эерэг намар амлаж. Миний морь Дундговь аймгийн говийн бүсэд сайхан түрүүллээ унаган тамгатай морь. Хур хуваалцаад, гişиг хуваалцаад Дундговь аймгийнхаа бүх сумдаар тойрноо. Намар тойрно. Тэгэхдээ мөнх чулуун поповч хулгайчийг авч явахгүй. Би ганцаараа тойрно. За юу. Тэгээ баг болгондоо би хурдан удмын азарганыхаа адууныхаа батламжийг тарааж би намар Дундговиороо тойрно. Дундговьд миний морь түрүүллээ. За шагналыг яах вэ? Тэр нэг хулгайч аавна үз. Шагналын тэр морины комиссын даргад өг. Чи аав нэг нам чи ардын намын нэг хулгайч байгаа. Чи ав. Чиний бузрын шагналаар би дутахгүй. Ард түмэнд миний морь ядсан ч гэсэн түрүүлснээ харуулсан болоо. За ийм байна. Түр баяртай. Тэр мөнгө чулуун гэдэг шоовч хулгайчийг улс төрөөс зайлуулнаа. Тэр мөнгө чулуун гэдэг. <laughs> Нэрш хулгайчуудыг ха. Аа тэгээд энэ юугаа харуулад өндөрлөө. Өө тууч. Тэвчэн ивэх үү яах уу гэдгийг одоо чулуун баасны мөнх баатын хурдан хээрмэр харуулах нь. Хоёу ангийн жаргал номын Цэдэн бидийн чулуун тагчийн хурдан хээрмэр за зөв талд нь хөшөө хөлгөөд байгаа ах トゥ хоёр уяачууд одоо ингээд Цэдэн бидийн намхай чулуун цаг гэж ах トゥ хоёр уяач завхан Дундговийн нэвчэн дээр аархаж уралдаж за тайвчин мөнх эрдэнийн хунаган адуу болох Цэдэн бидийн чулуун тагчийн хурдан хээрмэр их насны морьдын уралдаан түрүүлэн түмэн албыг эзэлсэн бол Анхын чулуун баатар говь мөнх баатын.